Hello. Би таадаг зүгээр нэг сормос амар гоё болгох тип зааж өгье гэж бодоод. Хүний эртэл надад нэг 20 минут байгаа байхгүй. Тэгээд минут өгчдөг явахдаа янзлаа цэвэрлээ гарсан болохоор нэг санаа зовсон байхгүй байна. Тэгээд гоё сормосаа болгоё гэж бодсон. Яа тэгээд би хийм хийгээгүй хэрнээ өөрийнхөө сормосыг амар гоё бас хийлгээ гэж бодохгүй. Одоо ингээ миний сормос нэг юм маргадчих. Миний тэгэхээр сормосоо будахаас өмнө заавал дэрлэх хэрэгтэй. За энэ сормос үнээр тасархай гоё гэсэн юм бол бараг л байхгүй. Зүгээр буудаггүй сормосны будаг ав. Гэхдээ waterproof гэсэн сормос болгон будаг болгон буудаггүй гэсэн үг биш. Яа тэгэхээр waterproof гэдэг чинь зүгээр уснаас хамгаална гэж байгаа болохоос юм одоо чи хитрхийг тослог нүүрэн дээрээ хитрхи юм глоуи гэлтгар нүүрэн дээрээ бас бодох ингээ waterproof гэсэн mascara хэрэглэлээ гэж бодоход тэр чинь бас буух магадлал байдаг байхгүй юу. Тэгэхээр одоо чи нүднийхээ ойр орчмын тослог хэсгийг жоохон дарсан байх хэрэгтэй гэсэн. Ер нь бол тэн мэнэ сайхан тавиад доогоороо жоохон ингээ пудр мүдрээр ингээ тавьдаг шүү дээ. Тэгж мэгээ тэн мэнээр хамгаалсан энэ хэсэг чинь нэг учиргүй гялтаас нь тос байхгүй байгаа бол waterproof хэрэглэхэд окей. Түүнээс ш ингээд тий одоо ингээд тосмос нарны тосмос түрхчээд ч юм ингээд авахад бол ер нь waterproof гэсэн маскара бол буух нойш шүү заяа. Тэ 100% найдаараа гэсэн үг. Миний энэ хэрэглэж байгаа болохоор L'Oreal-ийн бас waterproof гэсэн цэнхэр өнгөтэй нэ шарн байдаг. Тэр шарн waterproof гэж бичээгүй байсан ч бас энтэйг нэг ялгаа байхгүй байдаг шүү заяа. Нэг амар бас буугаад идэг юм байхгүй. Тийм ээ. Бол дэжгүй. Тэгээд тэр нэг солонгос бас ямар юм бэлээ. Энэ эднэр бол угаасаа гайгүй. За тэгэхээр би одоо дэрвэл гэж чинь. Ямар нэг юм тустай бол хак байхгүй заяа. За сайхан ингээд доорлаа. Сормос ингээд босгох штэ. За ингэнгуутаа сормосныга дунд хэсэгт аваачлаа. Зарлаа. Шууд авахгүй. Тэгээд сормосныхаа үзүүр хэсэгт аваачлаа дарлаа. Ингээ ер нь аль ингээд 1 2 3 дарчж байгаа гэсэн үг байхгүй. Тэнгуутаа дахиад баттай хамгийн доотлолт нэг дарна. Тэгэхээр ийм сормос ч өөр ингээ гоё дэрвэгцэн тохиолдолд сормосны будгаараа будахад угаасаа амар гоё харагдана. Тэгээл гол хэсэгт нь аваачаад дараалаа. Тэгээд үзүүрд нь аваачаад нэг иймэрхүү байдалтай л дэрвэлэгдэг. Зөвхөн доор нь биш. Гол нь будцсан үедээ ерөөсөө дэрвэлэхгүй. Одоо ингээд дэрвэлсэн учраас будах гэдэг нь шүү дээ. Шууд хамгийн доороос эхлээл будна. Тэгээд доороос ингээд угаасаа хатчих нь шүү дээ. Одоо тийм гутаа. Одоо ингээд дундаас дэш нь. Би тэг нөгөө нэг хэсэг амар их сормос хийлгэж жагаад тэгээд буцаад хийм хийгээд эхэлсэн чинь зүгээр байсан. Гэхдээ хийм маань гараад ингээд хиймч нэгээ гардаг та. Яг тэр үед нь нөгөө дэрэлгийгч хитрхийг ашиглаад бас айгу буруу ингэж татаж зөвхөн доод хэсэгт нь амар чангаж дарсаар агаад амар тасарсан. Тэгээ миний сормос ихтэй одоо буцаад гоё ургасан. Гэхдээ би юу ч хэрэглээгүй. Зүгээр л ингээд жоохон хайцсан. Тэгэл скинкер юм маа түрхээл сормосондоо зориулж серум юм хэрэглээгүй. Яг миний сормос ер нь бол ингээд харьцуулалт хийхэд бол урт сормосондоо орно л доо. Гэлээгээд угаасаа хүн болгоны ингээд цаанаасаа төрцөн өгөгдлөд угаасаа л чамд ингээд ер нь ихэнхэн зөрөгдөг заяа. Тэгэхээр өөртөө байгаа юм аа гоё. Яавал надад инкер ингээд туршиж үзчихээ дараа нь юм хэлгмээр үл тээ. Тэгэхээр ингээд хараа
Одоо энэ ингээ ерөөсө буухгүй ингээ нам ингээ тогтно гэсэн үг. Одоо би дотор талаас нь ингэж мингэх хэрэг байхгүй. Ингээл болоо. Тэгээ мэдээж хамгийн гоё хэсэг бол доотлын сармус байдаг. За доотлын сармусыг би шууд ингэж байгаа л үзүүрээрээ ингэж доотлоо гаргаж ирээд нэгснийхаа дараа нь гэл утасны цан тайлгаа байхгүй юу? Тэгээ ер нь одоо юу гэдэг серум ингээ хэрэглэмээр байвал окей хэрэглэж болно заа юу. Тэгтээ ер нь л ингээ одоо юу гэдэг бидний нөгөө хэрэглэдэг юмнууд арай л одоо бүр максималистаас бүр тэрний цаанад ямар үг гэдэг юм баг тэрнээс их болоод байгаа байхгүй юу? Урууланд зориулсан sleep mask гэл бараг л хөмсөг хамар ирүүнд зориулсан sleep mask гарах холгүй тийм угаас үед байгаа шүү дээ. Яаж юм сонирхолтой одоо ер нь яаж хүний сонирхлыг их татаж сонирхлоор нь алимдуулж мөнгө олох вэ гэдэг арга амар их явагдаад байгаа. Гэхдээ тэгээд мэдээж тийм арга их явагдаад байгаа шүү дээ. Тийм болохоор бид нараас өөрснөө шүлтүртэй байж нөгөө авж байгаа юмнуудаа жоохон багасгамаар санагцсан. Одоо жишээ нь тэр нөгөө хог хаягдл будагны хараа ихсээд нэгдэг бол яг үнэ яг л H&M Zara-гийн хувцас их аваад тавьчдаг тэгээд өмсдөггүйтэй адилхан. Тийм болохоор яг үнэнгээсээ шүү дээ тий. Яг би бас минималист хүн бол биш. Би айгүй их худалдаа авалт хийдэг юм авдаг заяа. Тэгэхдээ одоо амьтаач нэг юм шаардлагагүй юмнуудаа бас ялгаад идэг болчиход байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг сармуусан дуруулмрууланд нэг юм тустай юм аваад шаардлагагүй. Яг үнэндээ вазлин лав. Вазлиныг та нар юм болгонд хэрэглэнэ. Вазлин угаасаа ус сургуулдаг, вазлин угаасаа чигсэл өгдөг. Вазлин бол зүгээр л одоо юу гэдэг. Вазлин бол зүгээр л чамд байгаа хамгийн том бараг эрдэн заяа. Зүгээр урууландаа вазлинаа төрөх, хөмсөг сармуусандаа хөмсөг биш хаа. Төрөхтэй болов мэдгүй. Сармуусандаа тэгээ вазлин төрөх заяа. За нэг ялгаа бол ийм харагдаж байна. Одоо би энийг гоо ингэ сав гэдэг дэрвэлгэн заяа. Тэгэхээр яг ялгааг бол би тэгтээ сая бас илүү гоё ялгаа харагдуулах гад хөмсгөнийхөө самаар ингээд хөмсгөөс хамжлаа л да. Тэгэхээр бүр ингээд ургаад ирж байгаа сте. Ер нь миний сармус гоё дэрвэгээл бомбогоол ингээд дэрвэгээл сав гэд ирэхээр л би яг сав гээл тийм болчдөг. Тэгээд ер нь яг сармус хөмсөг уруул 3 заяа. Яг нүүрний чинь хамгийн тод харагддаг юмнууд гой сав хийхэд л болчихж байгаа байхгүй юу? Гэт жагуур гişаага дараа. Энэ маань ирзэн унах гад юу дарагдах. За ер нь болчлоо. Тэгээ яг энэ доотлол хэсгийг л гоё. Би bijүүлцдэг. Яг доотлоо. За энэ нөгөө сармуусны будагнда нэг амар тэгэл ягаад хэрэггүй тэгэл буухгүй тодорхой л гэх юм бол ямар сармуусны будаг болно. Яг үнэндээ одоо тэр нүд мүдэнд л хортой байд. Яг үнэндээ бол тэр нөгөө хятад сармуусны будаг гэдэг шүү дээ. Одоо бид нэр хэрэгэлдэг гэсэн шүү дээ. Дээр үед одоо хидчидэг гэсэн нэг юм шар
шар металл тагмагтай гонцгор монцгор тэгээ нөгөө барын ирээ юм шиг материалтай. Тэднэр мэднэр бол угаасаа буудгүй штэ. Тэгээ энэ доотлоо ингээл. За ер нь бол би ингээ 2 сармас хоёулыг бодцсон. Амир ийм гоё болчихж байгаа. Тэгэн гутаа нэрэнтлийн өмсгөө яагүй. Нэг хэлэх юм байна. Тэр нь болохоор одоо яаж таад маань мөнгөжсэн, баяжсан, хөлжсөн заяа. Dior-ийн тэр сормосны будгийг праймертай битгий аваарай. Тэр бол зүгээр чиний амьдралыг чинь алдаа болно заяа. Би тэр нэг Dior-ийн гэхдээ яг саяхан биш. Олон жилийн өмнө заяа. Бараг худалч хүн саяхан. Би хамгийн сүүл бараг 2 жилийн өмнө дахиж авч ирсэн биш магадгүй за тэнэгтэд. Тэгээд ер нь бол Dior-ийн сормосны будаг бол амьдралын хамгийн хэрэггүй сормосны будаг. Тэр праймер нь хамт нийлээд ямар ч үр дүн байхгүй буудаг. Тэгээд хитрхийн нэг юм угсаал гоё биш. Dior-ийн сормосны будаг битээ аваарай. Одоо чи одоо ингээл амар ингээл мөнгөтэй заяа. Мөнгөтэй. Тэгэл будаг мөдөг авахгүй бол гадуур дэлгүүрсээд мэдээ Dior гоё харагдана. Тэг яваад орно доо. Тэгээд нэг юм амар санагдана. Яг тэр үедээ юу лав? Хайлайтерыг лав. Dior-ийн хайлайтер бол яг үн дагаж чанар гэдгээ яг барьж чаддаг ганц л юм нь ер нь Dior-ийн тэр дөрөв ширхэгтэй энэ л байдаг заяа. Тэгээ яг жоохон маяглмаар ах юм бол тэг дахиад мөнгө чинь дуусахгүй маяглмаар ах юм бол энэ теймэнийг авч болно. Энэ бол яг нөлдөр тутамдаа бол тун дайжгүй зүгээр тэгэл болоо. Яг бүр маяглмаар ах юм бол энэ лип ойл мойлыг авч болно л та. Гэхдээ урууландаа байна шүү дээ тий. Солонгос бүтээгдэхүүнүүд одоо маш сайжирсан. Үгүй ер нь угаасаа сайн л та. Гэхдээ үнэн боломжийн хэрнээ маш сайн байдаг юмнууд бол ер нь юунууд л байдаг. Солонгос бодгонууд. Тэгэхээр солонгос гласс ав гой савлгаатай гой юмнууд гарч ирдэг болц. Тэгэхээр Dior-оос ерөөс яг мөнгө хайж амаар байл энийг л ав. Тэгээд магадгүй маяглмаар байл дөрөв мөрөн ширхтэй тэнүүд нь бас л нэг тийм тансаг штэ тий. Гоё. Юунд болохоор Dior-ийн blush интерал яах вэ дайжгүй. Би бас нэг авч ийсэн. Гэхдээ тэрний өнгө бол надад яг тохироод идэг болохоор би өнөөдөр тэргээ эргэлзсэн байгаа л да. Гэхдээ энийг бас арай хямдханаар солонгосын одоо янз янзын брэндүүдээр чи орлуулж авах боломжтой байхгүй юм чи зөвхөн л өнгө шүү дээ. Ер нь бол өнгө. Яг тэр Dior-ийн энэ хайлайтерыг авбал яга зүгээр вэ гэдэг байгаа гэхээр үнэхээр тийм ер нь айгуу гоё. Dior-ийн хайлайтер л амар гоё. Ганц хэрэгэлдэг юм маань тэр л байна. Тэгэл болоо. Сормосны будгийг авба. Заяа. Дэлжчанаа сормосны будгийг битгий аваарай. Одоо энэ ингээ амар хямдарсан Peripera-гийн юм гласс байгаа хгүй. Амар их савлгаатай. Тэг бүр хямдарсан байсан. Би энийг барыг хямдраад 70 крон гэхэр чинь хямдраад 50 билүү? Хямдраад бараг 30-40 крон билүү. Тэгэхээр энэ ч одоо нэг 10,000 зан гэсэн үг, 10,000 төгрөг гэсэн үг. Тэг энэ бол үнэхээр надад бол маш удаан хэрэгжилж байгаа. Тэгээд гласс нь хурдан алга болдог ч гоо. Тэгэхээр энэ бол болж байна. Тийм үү? Энийг болохоор яг би догдолж байгаа дүүтэйг нийлж дэлгүүр арахтаа авч исэн. Гэхдээ энэ бас гоё. Яг өдөр тутамдаа бас гоё юм нэчрэл өнгөтэй. Энийг ингээл урал төрхөнгүүтэй ангижтэй. Гэхдээ энэний оронд 3 гоё өнгөтэй солонгос уруулын бодогчийн гласс авах нь бас зүйтэй. Тэгээ би энийг дуусгаар энийг дахиж авахгүй нахна шүү дээ. Гэх мэтчлээ. Биднэрт Dior-оос ер нь бол энэс бусад бодогнууд нэг хийх хэрэг байхгүй гэдгийг би одоо янз янзын юм авч үзсэн хүний хувьд хэлж байгаа шүү. Одоо би eyeliner-аа тавиал боллоо. Эндээ хүргэсэн биш. За гараараа ингэж тулж барьж агаад ми тохоо нөгөө нэг сармасад ирэлхээсээ өмнө лайнертдаг байлоо. Ойрд нөгөө нүд мүдэ ингэж
Тэмцэл бодог удсан биш. Би нөгөө уг нь сормосны хиймээ аваа харьцсан байхгүй юу? Гэртээ хийн гэж бодоод тэгсэн чинь амжаагүй шинжилээр гэртээ жангумдаад ууг нь би 31-ээс өмнө хийн гэж бодоод хиймээ аваа харьсан. Яг би тэрийг багцаа тавьж болохоор байх юм бол тавьчихна. Тэг намайг үнэхээр сормосонд амар хийм хийх боломжгүй жангумддаг тэндээс харж болно. Орхоор нь заяа. Яг нөлөөлж яг нэг тас гэд хар юм гараад ирэхээр миний одоо боо ханкук ус ингээ ороод ирж байгаа ч гэлээ гэсэндээ нэг тэнд ингээд харан харагдаад байгаа зү. Өнөөдөр би 3 үнэтэй тэгээд жоохон суунаа бүдүүн татаа хийчихлээ. Ишээ жоохон бүдүүн татчихлаа. Гэхдээ яг уу миний боо ханкук ус намайг аваад тэр хэсгийг нэг харуулахгүй. Тэгээд доотлоо ингэ. Сормос бол үнэхээр одоо энэ Шведэд байгаа охтууд заяа. Би Шведэд төрсэн охтуудаас жоохон хатаархдаг. Гэхдээ яг нөгөө Шведэд төрсөн шиг Швед охтуудад гэх юм уу? Гэ Швед болоод төртөн л амар үзэсгэлэнтэй заа. Бид нар хөөрхөн. Ихтэй зүгээр эднэр ингээд ямар нэг юм будах өнгө өгөх шаардлагагүй. Тэгээд сормосоо сав дэрвэлгээл амар хөөрх харагддаг эднэр заяа. Би ингээл улсын унаа мананда явж яал таарахаараа зарим руу ингээ хараад ямар санагддаг заа. Амар хөөрхөн. Гэтэ бид нар ч бас гоё л тоо. Аз охтод хөөрхөн. Миний охтодоос амар хөөрхөн. За ер нь бол би ингээд болчихж байна. Тэгээд яг гол хэлэх гээдсэн типи маань ойлгосон бол сайхан байна. Тэгээд одоо би хүнээ ирэхэд яах вэ гэхээр угаасаа жоохон албаар чолко ер нь ингэж үлдээж боох гэж л чолк гинэ доромжилчлаа шүү дээ. Энд чолк биш шүү дээ. Энэ чинь зүгээр юм стиллэг тайралт за. Тэгээд энийг албаар ингэж үлдээхийн тулд хумсаа хийж ахтаач ингэж харагдахын тулд хийлгсэн тайралт маань байгаа юм. Энэ минь маань ингээ өрвөж ивэл бас айгүй гоё. Энийг ингэчи. Гэчи тэгээд за үсээ нэг ингэсгэж янзлаа. Тэгээд нөгөө хаалтаа зүтэн штэ тий. Ийм тэрийгэ зүүчгээр бас айгүй гоё харагдчихлаа. Би харуулах уу? Тэгээд би мэдээж удаа дээгүүр ажлынхаа хувцас шиг юм өмснө л дөө. Яг ингээ хаалтаа зүжүүл ингэж харагдах нь шүү. Гоё. Саналаа ишээ тавьчих. Тэг би хаалтаа зүжүүл ингэж харагдана. Тэгэхээр яах нь бүгдээр гоё нүрэ бодцаад гоё хөрхүүршүүлэгчтэй бас гоё хомстой болоход явуулахын эрүүлийг дахин дэвшүүлье. Тэгээд бичлэгтэй хамтаас нь баярлалаа. Баяртай. За би одоо ажил руугаа ажлаас гарах гэж байна. Тэгэхээр энэ одоо 7:40 гэхээр чинь би 1 цагийн үед та нарт сормосоо бодож үзүүлсэн байхгүй юу? Тэгэхээр одоо хардаа яг хэвээрээ одоо миний сормос ингээ яг хэвээрээ байгаа байхгүй юу? Түрэн бодсон шиг. Инхээр энд гоё хэрэгч. Ингээ 6 цаг гарan болцсон байгаа сормосны будаг байгаа байхгүй юу? Нөгөө дэрүүлтэй хэвээр ингээ буудаггүй. Тэгээ би сормосны хиймгүй байгаа шүү. Хийлгүй л одоо яах юм? Залхуу өрөөд нууг нь хиймээ аваа ирсэн ч гэсэн. За. Баяртай. Би одоо ингээд гарах гэж байна.